За цаана дэлгэцээ зөрчлөө шүү дээ. За цаана дараагийн бичлэгийн тавтай морил өнөөдөр бид нар Imperial Valley ийм нэртэй хайрцаг задлж үзэж байна. 3 долларын үнэтэй байна. Хэдүүлээ 100 задлаад хэр ашигтай авах нь хэр алдагдaltaй авах нь харцаа байна. Limited edition шүү дээ. Тэгээ нөгөө 20-ыг задлангуут нэг үнэгүй хайрцаг үлээ. За тэгээд 3-ыг үгүй 3-ыг задлах 100-ыг задлахад за тэр яг хөө эхлээд дотор байгаа юм харъя. Skeleton Knife Tiger Tooth-тэй байна. Хамгийн үнэтэй юм. Тэгээд Bayonet Free Hand, Case Hardened, Inheritance, Asiimov Ben тэгээ нөгөө шинэ skin байна. Окей. 100-ыг задлахад бид нарт 300 хэрэгтэй. 100 гэлзуулъя. Машинцсан. Boom. Эхнийхээрээ алдагдал. Оо. Аа. Ингээл үнэгүй задалж юм те. Окей. Үнэгүй би задлаад өгье. Үнэгүйгээс max те. Яа. Ямар байдлаар яа. Үнэгүй биш хүртлээ энэ нэг нь явцсан мөнгө яваа шалаа. Энэ арда ямар байдлаар яа. Энэ үнэгүйгээр задлаад байгаа гэж бодоод байсан сая өөрийгөө. Үгүй ээж. Системийг те дотроос нь эвдье гэсэн чинь гаднаас нь шалгуулчлаа. Юу гэсэн ч үгүй те. Би юу ярьч бай. Дотроос нь эвдье гэсэн чинь гаднаас нь шалгуулчлаа. What am I talking about, man? Би их амар ашиг хийгээд байна. Яагаад нэг л их тоо харагдаад тах юм? Мэн 0-өөс эхэлсэн биз дээ. Нэг л гоё юм унаад байгаа юм бах та би. Эцсийн дүндээ яг тоогоо бодоход нэг алдагдaltaй байдаг л та. Нэг амар өөрийгөө мундаг шаагаад байна гэж бодонгуут те. Яг үнэндээ үгүй л байдаг л та. Над руу хүн стримээр имжээд тах юм. Оо, deadlock тоглоё гэнэ. Байж өгч маань энэ бичлэг рекорд хийж штэ. Зөндөөс юм бол мэн энэ Deadlock гэдэг тоглоомон дээр хамгийн өндөр rank д хүрсэн. I am cooking. I am playing Deadlock every day. За 100 задлсан. За окей, 100 задлаад бид нар 300 гүрээ. Аашаа. Ямар тэгсэр шүү дээ те. Татнаа шаж байгаа. Тэгэхээр бид нар окей 17 алдагдaltaй. That's bad. За Joker нь болонгуут нэг нь 63 юм байна. Би эхнийхаараа шууд Tiger Tooth унагаад. Шаси хоёр дахьаар унаа. А тоогоос гурав дахьаар унаа. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Наадгац дөрөвдүгээр унагаана. Аа, тав дахь нь тэгвэл. За, яри найзуудаа. За хэдүүд 20 задлана. Тэгээ мэдээж үнэгүйгээ авна. Аа, энэ яг ямар унах дуртай юм бэ? Аа, чиг шиг 50 шалаа. Олигтой мунаад өгчмөр байна. Үнэгүй дээрээс л унах гээд байгаа юм байна л да. Үнэгүй дээр энэ доороос хоёр дахь нь гээд маань хэл таач. Үгүй ч. Тэгээ яач уу нийтдээ үнийн дүндээ эцсийн дүндээ маань 20-ыг задлаад 1276 архичин болсон юм байна. Маань энийг унгаахгүй бол архичин гэсэн үг. Энийг унгаана гэдэгтээ би итгэж байгаа. Унтал нь дарна гэж би итгэлээ. Boom. Fast off easy. Байхгүй. Жиж архич хэрэгтэй. За тэгээд энэ giveaway-г Excel авахаа больчхоосай. Маань энийг нь boost лчихье. Excel бол ичих хэрэгтэй. Excel зүгээр л те мэдэхгүй Excel-тэй өрсөлдөхгүй Excel team ихээр бодод байгаа. Эсгүй болвол зүгээр өрсөлдөө амархан байж магадгүй. Яг үнэндээ зүгээр ихээр тоглолцоход ингээд бүгдийг хожих боломжтой байгаа маа шээ. Мэн тэгж л байгаа даа. Тэгээд энэ Excel нь хий ингээд та нар гайхаж магадгүй. Энэ монгол хүн байлээ. Би энийг Steam-ээр би найз болчих байна те ер нь. Friend request явуулаа юм. Тэ Versailles энэ амар мэд энэ нөгөө PUBG тоглодог байсан гай юу? Амар мэддэг нэр байгаа байхгүй. Тэгээд энэ болонгуут хамгийн аймшигтай манай найз Офактай найз, Капотой найз. Тэгээд энэ нэг би гадаад юм болов уу гэж бодсон чинь ингээл хэдэн метр нэртэй найзуудтай байхаар гадаад юм болов гэсэн чинь манай Гафотой найзууд шаасаа. Тэгээд Монгол нь батал. Тэгээ Гафотой найз байна гэд чинь PUBG тоглолт хэлгээ яваа. Аа тийм л ээ шүү дээ. Угаасаа Rarest achievement гэсэн чинь PUBG-гийн achievement-ууд шүү дээ. За хамгийн inventory дээр байгаа хэрүүл харъя. Хам Dota-гийн 1300 item тай байна. За байж амар сонирхолтой. Маш сонирхолтой. Энийг хэдүүлээ key drop-аас татсан үгэнд бол хайч. 2 сарын 20. Holy shit, this guy is cooking. Key drop-аас татсан тишээс нэгэ Баахан for fate татсан. What the fuck is happening? За хэдүүл ямар муухай шажраа. Гэтэ хамаагүй. Угаасаа амар сэвтэй шагаад байгаа юм ч тэ. Ам бол гэтэ ямар олон юм тат. Энэ нэрээ ичихгүй бол нэрнгэс дахиад юунаас татсан байгаа хуу. Энэ чинь minimal wear fade. Яг өнөөдөр 3 минутын өмнө нэ дөнгөж сая л татсан байна. Энэ fade-нүүдийг бүгдийг. Хам бүр асар ихээр тоглож байгаа юм байна уу. Тийм болохоор л угаасаа ингээд giveaway зодоод аваад байгаа. Одоо нэгсэндээ энэ чинь одоо 8 хоногийн өмнө татсан л гэсэн үг л дээ. Тэгээд нөгөө trade lock нь гарангуут бүртгэгдэж байгаа байхгүй юу. За. Хамгийн тоглосон хэмжээ бол ярих юмгүй асар ихээр тоглож байгаа юм. 20 мянга 26 мянгаар л тоглож байгаа хүн байна. Гэхдээ анх яг хэдийг оруулаад 26 мянгаыг буцааж гаргасан мэдэхгүй. Гэхдээ this guy is cook. Хэдэн минут хүний inventory явах. За, тэгээд хэдүүлээ battle хийж үзье саяын харьцгаар. Тэр Versailles яг PUBG тоглолт байсан. Би аймар мэддэг нэг санагдаад байх юм. MNPL орж исэн баха. Зөв санаж байгаа. Буруу санаж ич магадгүй. За, гэхдээ бас нэг монголч гэсэн юм нь авч байгаа нь сайн л та. Тэ. Бүр дараа хичээгүй тэгээд юмнуудыг авч ийна гэж тэр нь монгол хүн байна гэдгийг мэдэх гоё байгаа байхгүй юу. Тэгээ нэг хятад авцсан бол тэ бөө юу өстэй. Хүнийг өстэй. За, зээл зээл CTS-ийг контур мэн тоглоод байсан чинь нэг хужаа хамаг юм авцсан байлыг бол онцгүй өстэй. Писта Кобек шаачлаа сүүлийнх дээрээ. Тэгээд 2.5 X. That's crazy. Okay. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд болсон Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаасан скинээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Гэхдээ яг өөрийгөө юу гэдэг giveaway-г хожих магадлал хэдэн хувийг байгааг мэдэх боломжгүй нас сонирхолтой лээ. Мань өөрөө нэг хэдээр тоглолоо. 2 долларын giveaway-д маань 1000 ticket-тэй гэдэг чинь маань 5 долларын giveaway-д 1000 ticket-тэй ч лөө. Тэгээд тэр чинь нөгөө бонустай үед нь орж мороод маань нэг 2000 3000 орчмоор тоглоо. Тэгээд giveaway хожоогүй шүү дээ. Зүгээр хамгийн жижигхэн зурагтай очко хожиж мэж намайг дээр хэвчсэн шүү дээ. Окей, 2x арай барсангүй. За, одоо хэдүүлээ хүсэх хэмжээнд ойлгомжтой шүү дээ. Ойлгомжтой шүү дээ. Skeleton Tiger тул. Тө зэ зэ зэ. Come on, easy. One more. One more. One more. I want more, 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 more. Come on. Айлтааш унс хамаахгүй шүү дээ ер нь бол. Угаасаа миний болох юм байгаа. Оо, энэ ч удсан. What the f? Oh my god! Арай л их тоглолцжээ. Энэ сайтан дээр. Юу вэ та? За, одоо энэ чи их шоохгүй. Одоо энэ чи зайр зайлаа. Энд нь онч. Би өөрийгөө бурхан багтаа гэж бодлоо шүү дээ. Би ч бурхан л та. Аа, найтахт нөршөөд гэдэг байгаа шүү дээ. Come on. One more. Манай талд. Одоо би өөрөө ноч. Өнгөрчлөө. Окей, хоёрыг авъя. За, тийм мань итгэхгүй өөрөө итгэхгүй л байна л да. Нэг юм итгэлтэй үед яг унцдаг, унаадаа юм санагддаг л та. Тэгээд сая би аймар итгэлгүй хэлж билээш байгаа тий. Зүгээр коплоо ш. Үн давгүй ярьцг өнөө. Pretty good, pretty good. За. Excel comment бичээрэй. За, дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай..